За, өмнөх бичлэг дээр одоо бид хоёр манай ээжээр prank хийсэн байгаа. Хомроо ялгууны хоёр намайг хоол хийгээд их миний залхуур идэх юм. Та намайг дуудаад хаач. Чи хоол хийхэд юундаа нэг тэгэж юу яагаад идэх юм? Юу яа? Залхуураад байгаа юм, хайш гэрте байгаа юм уу? Тийм. Тэгэхгүй тэгэл хоолол хийн үз юм сүртийн юм тэр. Дуудчихач тэ зүгээр ханаа. Чадахгүй, чадахгүй. Би тэг хоол хийгээл өгнөөс. А одоо энэ удаагийн бичлэгээр хонроо ээж рүүгээ залгаад prank тнаа. Хүргэнээ өмөөрөх нөө эсвэл загнах нөө. Тий. Хэдүүлээ шалгацгаая. Манай аюуч нөгөө засвар хийж байгаа болохоор ер нь Завгүй байгаа. Тийм, завгүй байгаа. Тэгээ ярих бас юу байна уу? Сонсож. Тано. Аа, хаана байгаа ээж? Аа, энэ кинг дээр дүүний шил хэлэх гэдэг чи. Аа. Бит хоёр харин очиж исэн чинь ганаас ирдгүй. Аа, яг ах юм. Өнөөдөр одоо хаалга малга гэсээр тунгаад нөө баг маргааш л дээ. Бид харин саунд өдөржин унтчих юм. Тэгээ сэрээд уг нь очиж юм хумаа хилцээ. Тэр өнөөдөр бол амар яахгүй гэж бодсон шүү дээ. Тэр ам дуусан гот харин чадвал нэг саунд чигч даад чи. Энэ гаалга зэрэг төвлөр байдаг бас нааш чаш юм байхгүй юм зүгээр та. Тэгээ маргааш зурагтай юм чи ажиллаа эхлэхээс өмнө яач. Тэрнээс өмнө нэг амарч амарч зүгээр. Гэтэ одоо ингээ өдөржин унтчих юм уу? Ганаа бос бос. Бос. Тэгээ яах вэ? Харин ч бүр таяр чи бүр амар дэртэй пижигнэлээд өчигдөр чи шүнжин настай амар юм өрсөн шүү дээ нөхөө. Хин Ама марч мартаад тийм ама марч мар. Хөөе над амаад ич зүгээрээ зүгээр ич гэлцсэн. Нэг юм өрхөн. Би тэглээ гээд өдөржин унтаад 4 үлээ. 5 цаг. 4 5 цаг хүртэл. Маргааш зурнаас өмнө нэг амар хөлөө. За, ганааг бол хатам ээж нь бол үнэхээр өмөрт юм байна. Тэгнэ. Муулуулах гэж бүр би зөндөө оролдоо. Сүүлдээ хажууд нь бос мос гэх. Тэгээ тэгээ татчих. За, яах вэ гэдэг. Тэгээд одоо ээжэд очиж prank цсан юм аа. Sorry гэж хэлэнгээ пицца барьж очиж гэж Тэгээ бодлоо. пиццатын пицца. Тийм. Тэгээ нөгөө холи яриадсан нөгөө DGP-ээр Аа, үнэгүй авна шүү дээ. үнэгүй авах тий. пиццагаа очиж аваад, ягаад үнэгүй авах пицца вэ гэхээр DGP-ээр нөгөө оноогоо цуглуулад, тэгээд цуглуулсан оноогоороо одоо худалдан авалт хийх боломжтой. DGP application ыг өөртөө та суулгаад, тэгээд дансаа холбоод, тэгээд дэлгүүрт одоо худалдан авалт хийх болгондоо та тэр application аар ингээд уншуулаад явах юм бол танд оноо цуглагдана гэсэн үг. Та 3 удаа худалдан авалт хийх юм бол хүрд эргүүлэх нэг эрхтэй болно гэсэн үг. Тэр эрхэнд маань болохоор одоо залуучуудын дуртай, одоо хүүхдүүдийн дуртай PS5, тэгэл уцгүй чихэвч, тэгэл одоо нэмтэйчүүдийн дуртай нөгөө Dyson-ы үсний сенс мисин гэдэг Зөндөө олон гоё байгаад байгаа юм биелүүд тийм. тий. Ингээд цуглуулсан оноогоороо одоо бид хоёр шиг үнэгүй пицца авна гэсэн үг. Зөндөө Үнэгүй олон пиццагаа ээжийг агатан даа. Зөндөө олон гоё худалдан авалт хийн гэсэн үг. Ээжээр түрүүн уцаар ирж prank цсан юм аа. Ана бана загнах гэсэн чинь өмөрөө дээш. Чи маргааш зургнаас өмнө амраг гэдэг нэ.